гаж ертөнцийн төвхүүд энэхүү аудио ном дотор сөрөө хөлдөөс зэрэг хоёр зохиол багтсан бүгд хэрвта бүдэн хөлбраар сонсхийг хүсвэл mp3 аппликейшнээр сонсороо эс аудио үзүүлж байна хэрвта бэлэн бол чихвчтэй зө амтран ажилагч стек цохоод бичсэн хайтан дуу оруулсан бэ ориг л болт сөрөө нө 7 дугаар хэсэг энэ өдрөөс хойш хэд хоног өнгөрлөө энэ зур т олон хүнээс сайн та муу та өчнөн зүйл сонсчихэ Гөлийн хөн уулыг цэвэрүүтэл алхсан хунжигүр дэрэн дэр толгой тавиад л унтдах болов. Харин сөрөнөд алжигүр охинтойгоо хамт тэмдэглэлийн дэвтэр дээр нь дарааллуулж бичсэн олон нэр хайгийг дугуулж хөриөлсөв. Сайн гэж сурагтуулсан олон хүн дээр очсон боловч сэтгэлд нь хүрээгүй нэлээдийг хазж орхижээ. Нэр: Утасны дугаар: Хаяг: Хэдэн төгörgөр мэрэг тавьж, засал хийдик туха мэдээллийг араараас нь дарааллуулж бичсэн байгавч, эцэст нь цөмх хэрэгсээр дарагдсан байна. Найдвартай тасрах төхөж. Далжигур санаалтэн шанааган толов. Сөрөн өхнийхэн үсийг цөөлөн хилээд Араг холтчихал таа. Боож өгөх хөлөөгүй шүү. Хэмээ зөргөж үлчээ. Охин нээж рүүгэн ядарсан нүдэр хараад инемсэглэх хайтаа. Зүгээрээ. Боож өгөхгүй. Гэвэ. Сөрөөний тэмдэглэлийн дэвтрийн сүүлийн хуудсыг эргүүллээ. Арийн хуудас дээр яаруу сандруу дурайлган бичсэн нэг л хайг үлдэж. Нэр өсгийг нь тэмдэглэж аваагүй юм аа холбогдох удсны тухаарчлаг харин доод болонд нь сүсгээрэ гэж томос том бичээд дугуй хүрээлж тодтгсан байваа мөнгө муутайхан ээж охин горвд энийл хамгийн чухал санагдсан боллоо та өглөө эртлэн босч тэр хайгийн мөрөөр горуулхава унаны мөнгөн гамнч үзмэрч төгөхөр шийдсэн гору өдлөлцөж аваад хотын нэг захаас нөгөө захаруулаглаа. Хүнжигүр байн байн амрахаар энтэнд очж сууна. Ам цангаад байна гэж орох гэнэн. Мөрөн хавчаад уруулан өнчүүлж бүхдийн сух охин харсан сөрөний дотор харан хуйлвч хүчлэн нэмсэглэж. Хэдүүлээ энтэнд оччиход бозготой автуусан цоё. Одоо жаахан үлдсэн гэж огнон зорогжулсар өдөнгөрхөд зорьсон газар ангирсэн байла. хунжигүр талтал тийшээ -тал гарч хөдүүнүтгтэй ирж гисэн юм шиг. яасан гоё юм бэ? ямар ч хашаагүй дан гирүүд цайраад л. гэхдээ эднэр аль юм бэл гэж эргэлдсэн барьтаа толгохон гэлжилхэн цогсоход далжигүр мөрнөөсн цоолн татж зүүн тийш хуруугаар анзаалаа. Төвний цаасан цогт бусдаасан арай содн нэг гэр байх юм ээ. Гэрийн бүрээснэ нарийн хээтэй, үүдэнтэн төдг асаасан үнснөр өмтэй. Халуун цунар гээхэд зөвхөн тэдний хаалгал хаалттай байх юм ээ. Арай гертэ байхгүй биш үстэ гэж имээс орооч. Хаалганы төгжнээс цойж зүгэгөө байхыг харсан сөрний дотор уужрав. Хаалгыг зөөлн тогшов чимээ алга <пл Beta> Хэдэн төгшөд додроос чимээггүй тул бүсгүй хаалхыг зөвлөн татаж ортол жирийн нэгэн айл байгажээ Хальдхан торолж харахад амжиргаа тэмж сангэмэргүй өрөнгөн гэрэс ялгаагүй харагдах юм Барон орон дээр овоолсон ховдснуудаан эвхэж сусан залуу бүсгүй төдөнтэн урайхнаар минд мэдж нэмсэглэте Ямар хэрэгээр яваг асууч юм? Сөрөн юуны труунд özmürchttei uulzghar irsne khilkhid büsgüi khoij savan inei ch khutsmürchigne. Ükee igchmin. Petim özmürch mergen türgün hun biish. Udgan zairem lam khar gilma enterch biish. Zugerl züü deer n khun dolgvolj uchriigin tailjigdeg khun yum. Gech ööriigön tailbirlava. Өнөөгд тэдний хинэн ч ойлгосонггүй. Бөсгөөч тэдний ойлгоог царианас нь харж гадарла болт. Инеэмсгэлээт. Цаа тэгэд явандаа ойлгодгинтэй. Би ч одоо мянгад тайлбарлаад таахид бүрэн гүйцд ойлгож чадахгүй. Юу н хин ч ойлгогдком дөө. Гэхдэ төүний найрсик хийгээд хөгжилтөөсөн оختд их таалагдсан болт. Тэд түүнийг даган инеэмсгэлээ. Олон үедээ сүулийн хөдөн хоногт тэдний харсан цариуудаас цор ганц нэмсгэлсэн царай тэр бүсгэн хвойж ганцхан сөрөөл юу болох болоо гэж эмэн бишүрхэн хүй сууно Бүсгүй герт голлуулн тавсан намхан ширээгийн хурааж нарийн хаваста эсхи төвсгэр гаргаж ирэв Тэр нь дөрвөн талдаан элэгдсэн байгаавч. Цаг хав болон дунд хэсгэрэн цоо шинэрэн байхын тэр. Түүн дээрэн суруун болон түүний өгтг суухыг уриад өөрөн хоймор хавд туглад авлаа. Дээрэс харвал тэт дөрвөн зүгийг эзлэн сууж байгаа юм аа. Бүсгүй гар гараасан хөдлөх их ус ав. Ууник бид дөрвөн зүгээс орж ирэх моо мө моо ха бүхний хаах юм. Харин гараа хөдөлснөр энэ холбогоны улан батчилж гадны моо зүйлээс өөрсдийгөө хамгаалж авах хэрэг гээлээ. Тэгээд бүсгүй нэрийг асуув. Сөрөн гээч сулдуугар хариулахд бүсгүй нэхийг бодвол том алег нүдэн эргэлдүүлж байсан. Их удаан үнтэн шүү. Айх зүйл байхгүй. Зөвдөнд ч бид байхгүй учраа өөр зүйдээ сайн манаарай. Мартаж болохгүй шүү. Аа тийм. Бас ямарваа нэгэн юм ийм халааслах авах гэж оролдох хэрэггүй. Хэн ч юу ч өгсөн хүрэх авах хэрэггүй шүү. Энэ магадгүй өөрөх байж мэднэ. Гэвэл хун чигүүр сануулчихсан цандан хөтлөгдөн юун өрх юм гэвэл бүсгүй инэмсэглэж. Зүудны ертөнцид дээж чи хэн тагаад Ямар нэг муу юурын альбан төрэн ирэхэд завддахтан түнд жижиг бэлэгсэлт чолуу арц хүж сам за тэгэд юу ч өгч мэднэ. Тэрийг нь авчхавл түнд шингэд дагаад ирчдэг байхгүй юу? гэж хэлээд эв нэг инээхэд хунчгүүрийн царай цайжгаава. Тэр ихэд айж харин бүсгүй огтхонч тоосон янзгүй инэмсэглэн суна. цаг болло. Бөсгүй амандаа нэгэн хөвийн давтамжар дөрвөн мөрөнтийн урттай дөхөм майн мэгцэм шиг зүйлийг тасралтгүй давтан хэлэхэд тэд ит сүм нүдэн анжив. Ээжийнхэн гараас хөтөлсөн хун чигүүрийн атгалт чангарч үл мэдэг чичирч угаана. Ээжтэн хичнээ их санаа завж бүг харуулхаач. Нэгэн хөвөн давтамжтай хэлэх өнөө майн мэгцмээс болсноо ойрын хэд хоногт хитэх санаа завснаас болж ядарж байна уу гэмээр хачин их нойр хүрээд явчих чам. Сөрөн нүдэн чанганд нойртойгоо тэмцэлдэх гэвч мдейлсэгүй. Нэг л мэдхэд хамаг бие нь сулраад хүзуун ногдагад унчих чам. Өгнэг мэдэрсэн хунжигур гараан татж ээжигин сэрэх оролдох гэхэд бүсгүй түүний нөгөө гараас татж битгий ондох ёстой юм атал бүх юм эхэлж байна гэвэ хунжигур айсандаа ойлгонч байтал далжигур их ч дүүгийнхэн гараас чанга атгаж тайвшируллаа Төмрийн дарах тал дунд ганцар зөгсөн Уус нөгөө гэхцүүл танжуулдаггүй улаан шороо шуурсан талд үдийн алдад зогсож байгаага мэдсэн бсгүй гараан сарвчлан зогсоод талтал тийш харав зүүн талд нь саахалтын цайтай гэр харагдлаа алхаж явтал нэг л мэт хөт дэрэгт нь нэрсэн байваа сөрөн додрон зөвчүүд зүд сайн харах юмстай ёо чавчлахгүй гэж шивнсэр өмгөр гэрийн хаалхыг татан оржээ. айлын цүн орон дээр хүн шинэхэн мөндөлсөн гэмэр манцуутай хөөхд өнөгчлэн унд тана. харин хоймор суусн лам гэрийн эзэд болог залуу бүсгүү хойрт хандж ихэл юм өзөг хөөхд байна та. амьдрын зам нэхэ урт. дав сонжуулирт өндөр цаад тод хөрж ихвэн таваад гарахыг өөрийнх нь чин зөргил мэднэ гэхдэ төрүнэс хоош менчид лулаж суусан эр санаа зовсон байртай ахлаа минь та мэднэ түн мэднэ ихтер бид хоёр хүүхэдтэй болох гэж хичнээн жил оролдов хөвлийтэй байхад хичнээн чалтов төрсэн хон нь хичнээн чалтов эн нөхөн алдчихгүй гэж бид хоёр шүнийг сэрүүн парж сэтгэлийн тамд ончвэн гэж хэлэхтэн ойлхон төвч юм байх нь ээ. Аа. Төгтөж аргалж болноо. Тэрний шанд танах гэдэг айлын удам цааш тасархах юм байна. Энэ хөөгдгийг домнож нéréг нь сондоголын хайрлаад. Буруу ингэртэ дээл өмсөх юм шүү. Тэг юу ч үсэн хам хаж хото харлуулсан малчин шиг гэр урын мэн харан хөөлэт хөө хөтхөн зовлын нэхмт нэрээг нь сөрөөг гэж өг өрөөсөн гэдэгт утга дөөх юм өөний араас хөөхөт олооч ментлэх ховгүй тэгэхэр энэ орчлон дөр ганцаран өсч төрнөх хэгийг нь за за ямар тач тэгжил өг энэ яриг сонсож ойлгоов Төрсөн гертэн ирсэн байла. Өөрийнхөө нэрний учрыг олох гэж хичнээ хижээд олохтой юм олж сонсоогүй учраа. Энэ. Өрөөсөн гэдгийг арай өөрөөр нэрэлсэн нэр бач. Бүсгүй үүнийг сонсоод хямрж гооваа. Төрсөн цагаас. Ганцараа байх тавлантай азгүй хүн юм бэ ингээд хахар төрхөт минь үгүй хийчихгүй яав та гэж харамсан халаглаж байтал хомир суусн лам гаран сонгоч айл миний хөө энэ ирэхнес адс сав тэгэд энэ ирэхийг ангираасан бүс салха нас нь төрштэн зүүж яваар чамайг муу юмнаас хамгаална гээд эрх хүрсэн гараараа тоггло сөрөн уламцам өөрлөнд харж ярих хязгхан сандарч би юу гэж этгэл муутайхан асуухтлаам тийм э чи энэ эрхийг ав хадгалж яваарай чам аа их өсөл гимтлээс хамгаална гэж сөрөн хоёр гараа сунган бөхтөж лам руу ойртлом